Бээжингийн тунхаглал ба үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр. Бээжингийн тунхаглал ба үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гэж юу вэ? 1975 онд Кени улсын Найробид эмэгтэйчүүдийн асуудлаар болсон нэгдсэн үндэсний байгууллагын бага хурлаас хойш эмэгтэйчүүдийг тэгш байдалд хүргэх гэсэн урсгал, ойлголт, Хятадын төлөвт дэвшилтэт хувьсал өөрчлөлт гарч ирсэн. Улмаар 1995 оны 9-р сард Бээжин хотноо болсон эмэгтэйчүүдийн дэлхийн 4-р бага хуралд 189 улсын засгийн газрын төлөөлөгчид эмэгтэйчүүдийг тэгш байдалд хүргэх асуудлаар хуралдахаар нэгджээ. 2-7 хоногийн турш үргэлжилсэн хэлэлцүүлгийн дараа Бээжингийн тунхаглал болон түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг 189 орон санал нэгтээ баталжээ. Тэр цагаас хойш Бээжингийн тунхаглал болон түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг гендерийн тэгш байдлын талаарх дэлхийн бодлогын гол баримт бичиг гэж үзсээр байна. Бээжингийн тунхаглал болон түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр юунд чиглэгддэг вэ? Бээжингийн тунхаглал ба үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нь дэлхийн эмэгтэйчүүдийн хүний эрхийг хангах, гендерийн тэгш байдлыг тогтоон бэхжүүлэхэд чиглэсэн стратегийн зорилт үйл ажиллагааг дараах 12 чухал сэдвийн хүрээнд чиглүүлж байдаг. Үүнд нэгдүгээрт эмэгтэйчүүд ба ядуурал, хоёрдугаарт боловсрол ба эмэгтэйчүүдийн сургалт, гуравдугаарт эмэгтэйчүүд ба эрүүл мэнд, дөрөвдүгээрт эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл, тавдугаарт эмэгтэйчүүд ба зэвсэгт мөргөлдөөн, зургаадугаарт эмэгтэйчүүд ба эдийн засаг, 7-дугаарт эмэгтэйчүүдийн эрх мэдэл ба шийдвэр гаргах түвшин, 8-дугаарт олон нийтийн ухамсар ойлголтыг нэмэгдүүлэх, чадварчуулах механизм, 9-дүгээрт эмэгтэйчүүдийн хүний эрх, 10-дугаарт эмэгтэйчүүд ба хэвлэл мэдээлэл, 11-дүгээрт эмэгтэйчүүд ба байгаль орчин, 12-дугаарт охид. Бээжингийн тунхаглал түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэн хариуцаж хэрэгжүүлэх үүрэгтэй вэ? Бээжингийн тунхаглал түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг батлахад оролцсон гишүүн орнууд мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах голлох үүргийг хүлээдэг. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын тогтолцоо нь Бээжингийн тунхаглал түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах явцад чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Бээжингийн тунхаглал ба түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн гол ач холбогдол нь юу вэ? Бээжингийн тунхаглал түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нь батлагдсан цагаасаа хойш гендерийн тэгш байдлыг хангах, эмэгтэйчүүд охидын чадварыг бэхжүүлэх, хүний эрхийг хэрэгжүүлэхэд дэлхийн нийтийг чиглүүлэх
хамгийн цогц бодлогын хүрээ хэвээр байна. Бээжингийн тунхаглалт түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нь 2015 онд батлагдсан доктортой хөгжил 2030 хөтөлбөрт багтаж, доктортой хөгжлийн зорилт 2030-д гендерийн тэгш байдлыг дэмжих, эмэгтэйчүүд охидын чадварыг бэхжүүлэх үйл ажиллагааны нэмэлт чиглэлийг тусгаж өгсөн. Бээжингийн тунхаглалт түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нь доктортой хөгжил 2030 хөтөлбөрт гендерийн тэгш байдлыг бие даасан зорилго болгон эренбэлж, бусад бүх зорилгод хүрэхэд зайлшгүй шаардлагатай тулгамдсан асуудал гэж хүлээн зөвшөөрөхөд голлох үүргийг гүйцэтгэсэн. Бээжингийн тунхаглал ба түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр ба хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд. Бээжингийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн 12 чиглэл хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн талаар нэг бүрчлэн дурдж, тусгаалan авч үздэггүй боловч чиглэл тус бүр нь хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд охидын амьдралын хэв маягтай цаг ямагт холбогддог. (2000 онд хуралдсан Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 23 дахь тусгай хуралдааны үеэр Найробигийн эмэгтэйчүүдийн хөгжил дэвшлийн стратеги, Бээжингийн тунхаглал, түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийн явцтай танилцаж, С-23-ийн 2 тоод тогтоолыг баталсан. С-23-ийн 3 тоод тогтоолд гендерийн эрх тэгш байдалд хүрэхэд хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдэд давхар саад бэрхшээл тулгарч байгааг тэмдэглэж, тэдний асуудлыг шийдвэрлэж, анхааралтай авах чиглэлээр бүх шатанд тодорхой арга хэмжээ авах шаардлагатай байгааг онцлон дурдсан байна. Тус тогтоолоор хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн талаар тодорхой дурдсан арга хэмжээг үндэсний хэмжээнд авч хэрэгжүүлэхийг санал болгосон. Тухайлбал, бүх насны охид эмэгтэйчүүдэд, тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй охид эмэгтэйчүүдэд хамааралтай хүчирхийллийн бүх хэлбэрт хариу арга хэмжээ авах цогц хандлагыг баталж сурталчлах. Зохих эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, нийгмийн анхан шатны үйлчилгээг үзүүлэх. Хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд охидын бүрэн тодорхой эрэлт хэрэгцээг хангах. Тэгш хүртээмжтэй аргаар техникийн болон мэргэжлийн боловсрол эзэмшүүлэх. Эрүүл мэндийн үйлчилгээ нөхөн сэргээх хөтөлбөрт хамруулах. Хөдөлмөр эрхлэлтийн боломж олгох. Хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд охидыг хамгаалах мөн тэдний хүний эрхийг хөхүүлэн дэмжих бодлого хөтөлбөр боловсруулж бүх түвшинд хэрэгжүүлэх. Уг тогтоолоор мөн шаардлагатай тохиолдолд хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд эрэгтэйчүүдийн дэгш бус байдлыг арилгах арга хэмжээ авахыг гишүүн орнуудад санал болгосон байна.